Anthropic ягаад одоо OpenAI-ийн дархалсан байсан байр суурийг одоо багаар эзэлж байгаа вэ гэдэг бол одоо тэдгээр одоо энэ тус компани гаргаж байгаа шинэ бүтээгдэхүүн үйлчилгээтэй бол салшгүй холбоотой. За тодорхойлбол хэмэл оюун ухааны Anthropic компани өөрийн код бичих хэрэгсэл болох Cloud Code-доо за зориулсан аюулгүй байдлын шинэ функцийг танилцуулсан байна. За энэхүү хэрэгсэл нь програм хангамжийн кодоос сул талуудыг нэлрүүлээд за тэдгээрийг засах одоо нөхөөсийг буюу patch-ийг саналуулах юм чадвартай байлаа. За Anthropic компани онцолж байгаа гол зүйл бол хүний зөвшөөрөлгүйгээр ямар ч код өөрчлөгдөхгүй гэсэн ийм одоо онцлог чанарыг бол хэлж байгаа. За буюу AI зөвхөн асуудлыг олж шийдлийг санал болгоно. За харин эцсийн шийдвэрийг бол тухайн хөгжүүлэгч өөрөө гаргана гэсэн үг. За тэгэхээр дураараа ямар нэг юм шууд одоо хөгжүүлэгчийн өмнөөс засахгүй гэсэн үг. За одоогоор энэхүү функц нь enterprise буюу байгууллага team буюу одоо багийн бүтцэд одоо бүтцтэй хэрэглэгчдэд research purview буюу судалгааны туршилтын шатанд нээлттэй байгаа. За сонирхолтой Anthropic-ийн бас хамгийн баг одоо хамгийн сүүлийн үеийн cloud одоо 4-6 загварыг ашиглан нээлттэй их юм буюу open source кодуудаас олон 10 жилийн турш илрүүлээгүй байсан 500 гаруй чухал сул талыг олж илрүүлсэн байгаа юм байна. За бүр сонирхолтой нь энэхүү мэдээ гарсны дараа бол одоо дэлхийн кибер аюулгүй байдлын томоохон компаниуд болох одоо CrowdStrike, за Cloudflare, Okta, за Zscaler, Zscaler зэрэг одоо хувьцааны хашвал 5-9% унсан юм зүйлтэй байгаа. За мөн Anthropic компанид бас нэгэн шинэ мэдээлэл саяхан гарсан байгаа. Энэ бол Америк нэгдсэн улсын хиймэл оюуны тэргүүлэгч компаниуд болох Anthropic болон OpenAI одоо хятадын AI лабораториудыг за DeepSeek зэргүүтэй AI лабораториудыг өөрсдөө нь хамгийн одоо дэвшилтэт модельүүдийн чадварыг хууль бусаар хуулбарлан авсан гэж бол албан ёсоор мэдэгдсэн байгаа. За Anthropic компани мэдээлснээр бол хятадын DeepSeek, Moonshot AI за болон Minimax гэх 3 компани cloud моделийн чадварыг за distillation одоо хийх аргаар өөрсдийн модельо сайжруулахад ашигласан байна. За энэ арга нь болохоор одоо их зардал цаг хугацаа шаардсан анхдагч сургалтыг алгасаад бэлэн одоо хэмэл оюуныг хямд зардлаар хөлбөрлөх боломж олгодог юм билээ. За тэгээд хятадын компаниуд бол 24,000 гаруй хурамч хаяг болон одоо proxy сүлжээ ашиглан за cloud-тай 16 сая гаруй удаа харилцаж өгдөл цуглуулсан байна. За Anthropic болон OpenAI бол энэхүү үйлдэлийг зөвхөн бизнесийн өрсөлдөөн биш харин үндэсний аюулгүй байдалд нь одоо заншлуулж байгаа асуудлаа гэж бол үзэж байгаа. За эдгээр модельүүдийг бол кибер халдлага үйлдэх, за био зэвсэг бүтээх, за эсвэл олон нийтийг төөрөгдүүлэх одоо суртал ухуулгад ашиглаж болзошгүй гэж үзэж Пентагон болон одоо цагаан ордонд бол хандсан байгаа юм байна.